За, сайн уу манайхаа, өнөөдөр хэдүүлээ Roblox дээр 99 day тоглоно. Аа, тэгээд энэ удаад бол би найзтайгаа найзтайгаа хамт тоглох гэж байгаа. Аа, тэгээд манай найз энд байна. Би найзтайгаа хамт орно. Найз, одоо бид хоёр илүү 100-аас илүү хонохыг бол бид хоёр үзнэ. Тэгээд хамтдаа хэдүүлээ. Тэгээд хонох нь харцгаая. За, одоо тэгээд олон юм яриад авах бичлэгэндээ орцгооё. За. Чиний ямар гацтай утас. Энд бүр аймар. За. Одоо найз бид хоёр одоо хамт тоглоо 100-аас дээш явна. Тэгээд хамтдаа бүгдээрээ хэр их хонох нь харцгаая. Э3 дээр бол тэр нэг юм нэг байгаа. Манай найз бас өмнө бас нэг удаа бичлэг хийж байсан Minecraft-ийн тухай. Гэхдээ бол би бол анх удаа бичлэг хийж байгаа. Хүүхдүүдээ хичээл чинь яасан юм? А? Хичээлээ дуус Дууссан яагаад хэлэг барихгүй? Даалгавар хийсэн юм уу? Хийх юм уу? Хийсэн юм уу таяа даалгавар? Дууссан. Тэгээ багштай яв. Зүгээр. Асахгүй шүү дээ. Чи надад авчрахгүй чи. Би сая Би чи хамгийн өндөр бүтээч заяа. Одоо минь төмөр цуглуулаад өгөрсөн. Энд Э3 дээр л нэг тэр юм шүү. Аа. Тэгээ энд гурван залбир хийж тийшээ ороод аймар галзуу хүчтэй сэлэм авал тэр чинь хоног бараг 200. Чи одоо юуны класс гэдэг юм? Ана чи одоо юуны класс гэдэг юм бэ? Юу? Төмөр олдоо шүү. Энд аваад ир. Наац чинь гарцсан. Гарцсан. Гойн авах юм. Авдар энэ үү? Аа. Энд чи чамраа очлоо. Чон. Зүгээр янда минь чи одоо очиж байна. Би үхлээ. Минь чи ороо далалцъя.